ажлын төслийг боловсруулахад оролцсон эрдэмтэн судлаачдаа хурлын гишүүддээ талархал илэрхийлье. Тэгээ би нэг ийм юм саналтай байгаа юм аа. Хуулийн төслийг хэлцхийг дэмжиж байна. Тэгтээ батлахыг дэмжихгүй байна. Ягаад гэвэл боловсролын багц хуулинда энэ асуудлуудаа оруулъя. Ягаад боловсролын багц хуулинда оруулах юм бэ гэхэлэр би ингэж бодод байна. Ерөөсөө боловсролын зорилго бол яг энэ хуулинд туссан бүх зорилгыг л хэрэгжүүлэх ажил. Хүмүүнлэг хүн боловсруулах, хүмүүнлэг хүн хүмүүжүүлэх ажил бол ерөөсөө манай боловсролын үндсэн зорилго байх хэвээр, нийгмийн зорилго байх хэвээр. Хувь хүн, аав, ээж, ах дүү, гэр бүл, эцэг эх. Тэгэд бид нар энэ нөгөө боловсрол гэхлээр л ерөөсөө нэг академик боловсрол олох юм ойлгоод байдаг. Тоо заах хэвээр, хэл заах хэвээр, хийм физик заах хэвээр. Тэрийг л мэдэжвэл одоо боловсролтой хүн болчлоо гэж бодоод байдаг. А гэтэл энэ орчин цагт чинь энэ интернетийн мэдээллийн орчин цагт багш нарын заадаг энэ тоо хийм физикийг гадаад хэлийг өнөөдрийн хүүхдүүд чинь зүгээр интернетээр ороод хичээл заалгаа сурчиж болж байна. А хамгийн хэцүү юм энэ хүн хүмүүжүүлэх асуудал байдаг. Энийг бид ерөөс орхигдуулчихад байгаа байхгүй. Боловсролын салбар тэр чигээр орхигдуул. А боловсролын ерөнхий хуулиндаа болохоор тэр зорилгоо маш зөв тодорхойлцсон. Монгол улсын боловсролын үндсэн зорилго бол хүн хүмүүжүүлэх асуудлаа гэдээ хуулийнхаа гол зорилготой хийцэн мөртлөө тэрийг хэрэгжүүлэхдээ бүр яг эсрэгээр хэрэгжүүлдэг. Нөгөө л тоогоо заагаад байдаг. Нөгөө л тоо физикээ хиймээ заагаад байдаг, гадаад хэлээ заагаад байдаг. Тэрийн мэдээлэлээ л одоо багш цаан байдаг, хүүхд цаан байдаг, онц дүнгийн тавиал цааш нь явуулаад. Амьдрал дээр гараад нөгөө сурсан мэдлэгээ амьдрал дээр хэрэгжүүлэх хүн гэдэг утгаа ойлгох. Давграл шуу юм л тийм үү. Тэгэхээр хилцээ батлахтаа боловсролын багцуултайгаа хамт батлая. Тэгвэл миний санал юм байна. Энэ хуулийн үзэл санааг боловсролын багцуултай нийцүүлэх биш. Боловсролын багцуулын үзэл санааг энэ хуулийн үзэл санаатай нийцүүлмээр байна. Бүр нэвч шууд. Сургалтын хөтөлбөр, багш нарыг үнэлэх арга зүй, эцэг эх түлээлэх хариуцлага, төр хүлээх хариуцлага. А тэгэд энэ дээр манай хууль санаачлагчид нэг юм яриад байгаа. Энэ нь бүгднгийнх нь үүрэг болно гэж. Бас тийм биш шүү. Тэр одоо аж ахуй нэгж байгууллагууд хувь хүмүүс төрийн байгууллагууд ч өөрт оногцсон ажиллаа л хийн штэ. Тэрнээ шин хүн боловсруулах ажил бид нар чинь үүрэггүй штэ. Орох ёсгүй. Тэгэхгүй бүгдээрээ одоо сургууль хүмүүжүүлэгч одоо бүгдээрээ хүн хүмүүжүүлэх ажилд оролцоно гэж бас байхгүй шүү. Тэрийг эцэг эх нь хийн, багш нар нь хийн, боловсролын систем нь хийн. Хамт олон нь хин а байгууллага аж ахуйн нэгжүүд өөр өөрсдийнхөө ажлыг За Бодмоны Могийн Батрад нэг шин хууль санаачлагч байна уу? За Мөнхөргөл гишүүний одоо хэлж байгаатай бол санал нэг байна. Үнэхээр энэ одоо хуулийн үзэл баримтлал энэ бол зүгээр нэг санаанаас урган гарсан зүйл биш. Манай уламжлал дээрээс нь одоо өнөөгийн амьдралын хэрэгцээ шаардлага Дэлхийн олон улсын нийтлэгчийг хандлага энд тулгуурлаад гарч ирсэн энэ төсөл учраас яг энэ хуулийнхаа үзэл баримтлалд нийцүүлээд одоо боловсролын хууль. Тэгээд тэрийгээ одоо төрөн ундрам гишүүний хэлдгээр агуулгыг нь одоо өргөжүүлээд төрөн бол маш тодорхой хэллээ шүү дээ. Хүнийг хүмүүжүүлэх таацсай өөрөө хэллээ. Хүн хүмүүжүүлнэ гэдэг нь хамгийн хэцүү ажил шүү гэж. Үнэхээр энэ бол хамгийн хэцүү ажил. Тийм учраас энд одоо оролцоог нь хангах өргөжүүлэх чиглэлээр ингээд зохицуулаад ингээ явахад бол одоо тантай санал байна. Тэр ундрам гишүүн бол маш бас одоо ялгаа байхгүй оноод хэллээ шүү. Тэр Америкийн одоо Хиллари Клинтоны жишээг датчихад хөөгтийг хүмүүжүүлнэ, хүнийг хүмүүжүүлнэ гэдэг бол тосхон хүмүүжүүлнэ гэж би тэрийг ямар мэдэх биш үзээгүй. Яг одоо энэ агуулга нь бол үнэхээр одоо бидний тавьж байгаа энэ асуудал мөн байна л дээ. Бид чинь бол айлынхаа, орчныхоо, нутаг улсныхаа энэ халуун бүлийн дунд л одоо хүн болсоо сууч. Нөгөө бабагийн лаг сүрнгойгоор энэ сүрнгой хэлдгээр нөгөө уг нь би тэдний лагсан тавиа гэж бодсон. Ухаан тардынхаа дунд хүлээтэй байгаа чадсангүй гэдэг шиг Монгол хүн бол төрсэн цагаасаа эхлээд үхэн хөтлөө бол тэр хүлээний дунд байсаар байгаа одоо хорвог өлөдөг энэ нийгэм чинь өөрөө ёс суртахуунлаг хүнлэг энэрэнгүй энэ нийгэмийг л хэдэн зуун мянганаараа бий болгоод ирсэн ийм үндэстэн шүү дээ. Тантай санлаг байна. Заа, усан зэрэг гээх юм бол гэж.
мөн хөрөнгө гишүүн их чухал санал хэлж байна. Боловсролын хуультайгаа нийцүүлэх биш. Боловсролын хуулийн сэтгэл зүрхний боловсролын хуулийнхаа үйл агуулгатай нэвт хийх ёстой гэж энэ дээр бол санал нэг байна. Унаасаа Монголын боловсролын хуулийн зорилго нь зөвхөн төлөвшүүлэх, зөвхөн сургах ийм л зорилготой шүү дээ. Монголчууд ярьдаг шүү дээ. Гүнээр хүн хийх ухаан гэж. Энэ бол их том ухаан баггүй. Тэгээ Монголын ард түмэн энэ ухааныг тээж ирсэн. Одоо Монгол бичиг, Монгол соёл уламжлалыг тээх чинь би энэ 3.3 сая ард түмэн л гэж харж байгаа шүү дээ. Тэгэхээр энийгээ бид нар зөвхөн энэ боловсролын байгууллагын нэг 600, 800 мянган хүүхдийн хүрээнд нэг 40-50 мянган багш нарын хүрээнд тарж болохгүй юм байна л да. Тэр одоо бид нар ч Монгол бичгээс урхан 3.2 сая иргэдийн үндсэн үүрэг үүсгэсэн. Яс уламжил зан жаншлаа одоо тээх үүрэг нь бид нар 3.2 сая иргэний үүрэг үүсгэсэн. Тэгэхээр үндсэндээ бол энийг үндэсний хэмжээний юм хөтөлбөр одоо болгож явуулах хамгийн чухал амин чухал байна. Тэр тусмаа бол би энэ төрийн албанд зүтгэж байгаа. Одоо төрийн албанд юу дутагдж байгаа? Төрийн албанд ёс зүй энэ нинжин сэтгэл, энэрэнгүй сэтгэл дутагдж байгаа шүү дээ. Ард иргэдтэйгээ элдв зөвлөн харьцах. Эрин чинь агаар ус мэт хэрэгтэй байна шүү дээ. Одоо ингээд төрийн албыг өөрчлөх гэх юм бол би үнэхээр энэ төрийн албаа хавчдын сэтгэл зүрхний боловсролыг өөрчилж ижил Монголын төрийн албыг өөрчлөгдөх юм байна л гэсэн итгэл үнэмшилтэй юм. Тэгэхээр зайлшгүйгээр одоо энэ Монгол улсын энэ бидний санаачилж байгаа сэтгэл зүйн боловсролын асуудал бол магадгүй Монгол улсын их хурлаас баталсан нөгөө авилгалтаа тэмцэх үндэсний хөтөлбөр гэж байдаг. Хүн бүхэн дагж мөрдөхтэй хөтөлбөртэй л адилхан ийм хөтөлбөр байх хэрэгтэй гэж ойлгож байгаа хгүй. Энэ танхимаас шударгаас эхэлнэ гэдэг шиг яг энэ улсын их хурлын энэ танхимаас сэтгэл зүйн боловсрол эхлэх ёстой. Сэтгэл зүйн боловсролын мандал эхлэх ёстой гэж би ойлгож байна. За одоо их засаг танхимаас Батөмрийн